За, Орифлэйм Монгол компани 2002 оноос хойш Монголын зах зээл дээр үйл ажиллагаа явуулах хугацаанд гоо сайхны салбартаа тэргүүлэгч байж, 2003 оноос хойш 12 жилийн хугацаанд Монголын топ 100 аж ахуйн нэгжээр мөн шилдэг татвар төлөгчөөр тасралтгүй шалгарсаар ирсэн. За, нийт 49.7 тэрбум төгрөг улсын төсөвт, харин зөвлөхүүдийн гар дээр нийт 53.7 тэрбум төгрөгийн урамшуулал олгосон байна. Зөвхөн Монгол улсад нийт 30 гаруй мянган бие даасан зөвлөх Oriflame Монгол компанитай гэрээ байгуулан ажиллаж шагнал үнэшүүл авдаг байна. 2011 оноос эхлэн 5 дахь жилдээ Oriflame шинэ машины хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. За, энэ хугацаанд амжилттай ажиллаж байгаа зөвлөхүүд цоо шинэ машинууд эзэд болсоор байгаа юм аа. За, одоогийн байдлаар машины хөтөлбөрт 2 тэрбум 700 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийж, за, нийт 51 машин зөвлөхүүдэд гардуулсан байна. Машин дээр ямар сонголт хийсэн гэхээр хамгийн гол нь цоо шинэ машин байх ёстой. Аа, тэгээд ногоон компани учраас эко машиныг сонгосон байгаа. Ингээд бид нар бол ер нь бол энэ хугацаанд 2 тэрбум 700 сая төгрөгийн хөрөнгө оруулалт энэ хөтөлбөртөө хийгээд байгаа. Нийт одоогийн байдлаар 51 машин гардуулж байна. За, өнөөдөр зорилготой багаар ажиллаж амжилт гаргасан болзлоо биелүүлсэн 10 зөвлөхтөө 33 сая төгрөг үнэ бүхий цоо шинэ эко марч машинуудыг гардууллаа. За, цаашид энэ гурван шатны хөтөлбөрүүд улам амжилттай хэрэгжиж, улам олон хүмүүс Oriflame компанийн тусламжтайгаар амьдралын чанараа дээшлүүлэх боломжтой гэдгийг Oriflame-ийн хамт олон итгэлтэйгээр хэлж байлаа. За, тэгээд Oriflame компаниараа үнэхээр бахархаж байна. Тэгээд өнөөдөр цоо шинэхэн автомашиныг гардаж авч байгаадаа маш их баяртай байна. Тэгээд Oriflame бол өнөөдөр тууштай, зорилготой. Тэгээд хөдөлмөрч хүмүүст бол тэр чигээрээ боломж байдаг. Тэгээд өнөөдөр маш олон залуучууд над шиг Oriflame-ийн боломжийг олж хараасай гэж би хүсдэг. Өнөөдөр Oriflame компанийн амжилттай лидерүүдийн нэг болж автомашины хөтөлбөрт хамрагдаж байгаадаа маш их баяртай байна. Би Орхон аймагт ажилладаг. Тэгээд Oriflame компанитайгаа хамтарч ажилласанаар үнэхээр миний маш олон мөрөөдлүүд биелж байгаа. Тэгээд өнөөдөр мөрөөдлийн маань бас нэгээхэн том хэсэг биелж байгаад маш их баяртай байна. За, Oriflame компани 2015-аас 2016 онд зөвлөхүүдэд дэмжих олон урамшууллын хөтөлбөрүүд хэрэгжүүлэхээр төлөвлөөд байна. За, мөн хэрэглэгчдэд зориулж гоо сайхнаа удаан хадгалахад нь туслах, за, эрүүл чирэг байхад нь дэм болох өндөр чанартай арьс арчилгаа, эрүүл аж төрөх ёсны шинэ бүтээгдэхүүнээр бэлэг барихаар ажиллаж байна.